Төсвийн доктортой айлын тухай хуулийн дээр оруулж байгаа өөрчлөлтөөс бол нэрлсэн дүнгээр тооцно гэдэг бол зөв. Энийг бол биднэрт нэлээ олон жил олон улсын байгууллагуудаас зөвлөж исэн. Нэг асуулт байна. За одоо нэрлсэн дүнгийнхэн бол одооний үрийн хэмжээ хэрхэн яаж нэмэгдэхээр байна вэ? За хоёрдугаар нь ахаад за үн цаас гадаа зээлэр санхүүжих зардлыг бол оруулахгүйгээр нэгдсэн төсвийн суурь зарлага гэж гаргая гэж байгаа юм байна. За тэгээд ахаад төр хувийн хөвшлийн тэнцлийн тухай хуулиараа нийтийн зорилттой дэд бүтц төрийн үйлчлэгийн хэвийн тасралтгүй хангах нэг яралтай нөхцөл үүссэн бол ер нь бол шууд гэрээ байгуулах нөхцөл үүсэх юм байна. За ингээд тэр нь ер нь бол бараг улаан шугамаас доогуур ахаад нэг юу татаад дахиж нэг тэнцэл шиг юм явах юм уу одоо тэгжил ойлгогдлоо. Тэгэхээр хэрвээ төлж чадахгүй бол яах вэ? За одоо улсын төс төлрүүлж байгаа 4-5 аймаг байгаа. За тэднэр эдгээр аймагуд л ер нь бонд гарах юм байна. Нийслэл бол бас тийм их өнөөдөр төсөө санхүүжилт байна гэж ойлгож байгаа. Гэхдээ гадаадын улс орнуудад хэрвээ тэгж чадахгүй бол засгийн газар үннээс нь төлөх үү? Хэрвээ бонд гаргаад нийслэл өөрөө төлж чадахгүй бол аймаг дараагийн аймаг жишээлбэл өөрөө бонд гаргаад төлж чадахгүй бол засгийн газар энийг төлөх үү? За эсвэл төсвийн хариуцлагыг нь тэр чигээр нь тэр аймагт нь өөрүүлж байгаа юу? Тийм тохиолдолд арим улс орнуудын жишээ бол хайр найргүй хамаг юм зардаг. Автомашинаас нь ахуулаад, бараг суудаг барилгаас нь ахуулаад зарим газруудыг нь түрээслээ зараад одоо тийм арга хэмжээ авдаг. Тэгж чадах уу? Тэгэхээр хэрвээ нэгэнт л одоо эрх мэдлийн нүгж байгаа бол нөгөө талд нь хариуцлага нэг давхар явах хэвээр. Тийм зүйл нь бас байна уу үгүй юу гэдэг ийм ахлаад асуултад явахгүйсэн. За болон төг шинэ асуулт нэрвэл энэ батлагдсан хууль л да. Орон нутгийн тийм эрх мэдэл өчсөж байгаа юм. Яг санхүүгийн хувьд одоо чадамжтай гэдэг энд одоо сүүлийн 3-аас доош хүжил Улсын төсөвт одоо орлого төвлөрүүлж байгаа. Одоо өөрөөр хэлбэл зарлага өөрсдөө нөхдөг хайрцангуй санхүүгийн бий таасан ийм аймагуудад. Тэгвэл засгийн газар зөвшөөрөл өгнө. Одоо жишээ нь Хавар өнөө засгийн газраар нийслэлд зөвшөөрөл олгосон. За зарцуулах зэрэг төслүүд, санхүүжүүлэх зэрэг төслүүдийг авч үзэж байгаад за нэн шаардлагатай яг тулгымсан асуудлуудтай одоо мөнгө шаардлагатай болоод бонд гаргах гэж байна. За энэс одоо хоёр транштай байгаа 3-аас 5 жилийн хугацаатай энэ хугацаанд нийслэл өөрөө энийг төлнө. Төсөлөөр ямар нэг ачаал авчрахгүйгээр тооцоолж нийслэлийг дооцоолж засгийн газар зөвшөөрөл өгдөг гэсэн үг. За аймагуд төр чисэн зөвшөөрлийг засгийн газар өгнө. А санхүүгийн хариуцлага бол аймагуд өөрсдөө хариуцаад явах. Тийм чадамжтай, тийм одоо иргэн төлөвлөгдөх дамжуулан ч юм уу ийм одоо төслүүдийг санхүүжүүлнэ гэдэг. Ингиж тооцоолж өгч вэ гэж хуульчилсан юм байлээ. Тэгэхээр энэ хуулийн дагуу явж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ удагийн тодтол төр энэ орж ирж байгаа нь бондо босгох, мөнгөө босгох эрхийг хуулиар өгсөн, а зарлагдах эрхийг нь бид төсвийн тодтолоор өгж байгаа гэсэн үг. Энийний дараа нийслэл дагаад тодтолоо хийгээд за энэ босгоцсон мөнгөөрөө ийм ийм зүйлийг санхүүжүүлнэ, ингэж эргэж төлүүлнэ гэдгийг өөрсдөө тодтоход явах юм байна. За тэр шууд нөгөө номинал болохоор өрийн хэмжээ дотоодын төвд харьцуулсан харьцаанд өөрчлөлт гарч ийнү гэдэг. Тэний хариулт. Тэгэл хөш санхүүгийн зохицуулахороо ч бас нэг бонд гаргахад дүгнэлт гаргаж байгаа. Тэрийг бас нэмэгч хэлж. Болон төг шингэж төрөө дамтны хүмүүс асуусан, асууж исэн. Одоо хязгаар маань 60%, 23 оны гүйцэтгэлээр 39% болж байгаа юм. Гүйцэтгэл нь. За номинал руу шилжихээр энэ нэг 44 орчим гарна. 44.7% гарч байгаа юм. За нэг 4-5% ийм тоцол номинал руу шилж тохиргоо хийгднэ гэсэн үг. Тэрнээс өрийн хэмжээ нэмж өр нэмэгдэж байгаа асуудал бол биш шүү дээ. Өөрөөр хэлбэл бид нэрсэлттэй төвшингөр хамгийн эрсэлттэй төвшингөр олуулсан жишгээр тооцож цааш явна л гэсэн үг.